Well, project economy гэж энэ ойлголтыг Монгол улсад гүн гүнзгий суулгах, манай энэ төр хувийн хөвшил бүх төслүүдийг олон улсын түвшинд хэрэгжүүлэх, энийг үнэхээр мэдрүүлж ажиллах энэ талаар энэ PMI Mongolia олон жил ажиллаж байна. Сайн дурын байгууллага. Тэгэхээр өнөөдөр энэ панел дээр бид нар ер нь том төслүүдийг яаж үзэж байгаа тухай ярих гэж байгаа. Бид нар энд сонин сонирхолтой групп цугларсан байгаа. Та бүхэн анзаарч байгаа. Тэгэхээр юуны өмнө би Монгол улсын ерөнхий сайд байсан. Монгол улсын засгийн газар анх удаага мега project гэсэн тусгай нэгж гаргаж ажиллаж үзсэн. Тэгээ тэр нэгжийг ажилуулад ер нь аль сайн муу бүгдээрингийн даваад гараад ирсэн нэг хүнийг хэлж энэ яриаг эхлүүлээч. Энэ мега төсөл гэдгийг та яаж харж байгаа? Яагаад энэ project маягаар энэ юмыг удирдах шаардлага гарч ирсэн? Ямар бэрхшээл гарсан? Танд бол ярих юм зөндөө байгаа. Тэгээ энэ талаас эхэлж ингэ сайхан эхлэхгүй юу? За баярлалаа. Намайг яг хуу энэ арга хэмжээнд оролцооч гэдэг нь гол нь улсын их хурл засгийн газрын бүрэлдэхүүнд мега төсөл хариуцсан сайдын оронтоо бий болгоод тусгайлан тавьж исэн манай Монголын түүхэнд анхны тохиолдол юм. Тэгээд бодвол өөрийн туршлага байгаа, зовлон байгаа тэр бэрхшээлээсээ бас тавчхан хэлээч л гэж ингэж хуралд өөрөгдөж сууж байгаа л да. Тэгэхээр яг одоохондоо би бизнес төслийн ярих юм бол дэлхийд дээр мега төслүүдийн унах магадлал асар өндөр байна. Тийм учраас мега төсөл бол санхүүгийн их усүрийг одоохондоо бүтээгч нь биш, сүйтгэгч нь гэж томьёологддог. Бид ч гэсэн ялгаагүй л дээ. Манайхан том төслүүдийг хийх гээд оролдоод тэгээд бас бүтэхгүй байгаа л да. Тэгээд би өнөөдөр үдээс өмнөх хуралдаан дээр үг хэлэхдээ Черчиллийн нэг хэлсэн үгийг зориуд хэлсэн. Тэр нь юу гэхээр нэг бүтлгүйтлээс дараагийнх руугаа бадрангуй сэтгэлээ гээхгүйгээр алхах чадварыг амжилт гэдэг юм а гэж хэлсэн байдаг Черчил. Энэ үг бол манай төсөл зохиогчид мега төсөл хийдэг улсуудад бол бараг шууд хамаарна. Бүтлгүйчээсэн ч бадрангуй сэтгэлээ хадгалаад дараачийн юм руу явдаг байх хэвдэл айгүй чухал. Одоогийн судлаачдын хэлж байгаагаар бол 500 сая доллар хүртэлх төслүүдийн 40-50% нь бол боловсруулаад хэрэгжүүлэх явцанда ундаг. Тэрбум доллароос дээш том төслүүд бол 60-70% нь ундаг. Тэгэхээр энэ ундаг шалтгааныг судалдаг байх хэрэгтэй. Ундаг шалтгаанаас дүгнэлт хийгээд гарах арга зүг хайдаг байх хэрэгтэй. Тэрэнд хамгийн хэрэгтэй юм бол энэ Project Management Institute-ийн хийж байгаа төслийн менежерүүдийг бэлтгэх, төсөл гэж ямар хэцүү асуудал байдаг гэдэг талаар хийж байгаа явдал айгүй ийм ажил зохион байгуулж байгаа айгүй чухал ачаал бүгдэлтэй гэж хэлмээр байна. Тэгээ ер нь яг суралцахгүй болохгүй, юмыг сурж ээж хийдэг, цаг хугацаа энэ авдаг ажил маш түргэн сурах нь айгүй их чухал. Ер нь зах зээл дээр, дэлхийн зах зээл дээр нийлүүлэлт нь бол байна. Өөрөөр хэлбэл би санхүүгийн их үүсвэр талаасаа бол нийлүүлэлт байна. Эрэлт нь байна. Өөрөөр хэлбэл сайн төслийг бол банкуд хайгаад эрэлттэй байна. Яг тэр эрэлтийн үедээс нийлүүлэлт хийж чадахгүй байгаа байдал ерөнхийдөө дэлхийд даяараа байгаа. Тэр дотор нийлүүлэлтийг хийж чадахгүй байгаа, төслөө сайн боловсруулад нийлүүлэлт хийж чадахгүй байгаа нь монголчууд бид нар өөрсдөө болчиход байгаа. Тийм учраас бид мега төсөл, бизнесийн төсөл, ерөн төслийг бол бүх талаас нь өргөн хавтгаар нь харж хийх хэрэгтэй гэдэг санааг бүгдээрээ ярилцчихсан. Үдээс өмнөх хуралдаанд миний хэлсэн илтгэлд бас юу хэлсэн бэ гэхээр хүүхдүүдийг бага наснаас нь төсөл хийх, дадлага эзэмшүүлэх, сурах асуудал айгүй чухал. Тэгжээж нийгэм өөрөө бүхэлдээд төсөл гэдэг сэтгэлгээтэй төсөл хийх явцад
зорилго, үнэлэмжүүд нь бий болдог. Тэгээд тийм нийгэмд бол том төслүүд хэрэгжүүлэх болцоо нэгдэнэ гэж би ингэж бодож байгаа. Тэр утгаараа бол энэ бид төслийн асуудлыг богино хугацаанд харахгүй их урт хугацаанд харах хэрэгтэй. Урт хугацаанд хэрэгтэй, ирээдүйн боловсон хүчнүүдэд бэлдэх хэрэгтэй, ирээдүйн нийгмээ бэлдэх хэрэгтэй. Тэр тусмаа бид нар арчилсан нийгэм дотор амьдран, арчилсан нийгэм дотор төслөө хэрэгжүүлнэ гэж байгаа бол хүүхдийг анхнаас нь ирээдүйн иргэдэг багаас нь төсөл гэдэг энэ ухаанд эзэмшүүлэх хэрэгтэй гэдэг юм хэлмээр. Хэцүү асуудал, хэцүү гэхдээ нэг уналтаас дараагийн уналт руу түрүүн Черчилль хэлснээр бадрангуй сэтгэлээ хадгалаа зүтгээд байгаарай гэж би одоо хэлмээр байна. Баярлалаа. Our second speaker will be Ambassador. Would like to ask you questions. The U.S. government has been doing always a lot of projects. Some of them fail, some of them go ahead. But please share with us about the current situation in situation of COVID. This morning, your president had announced that 1 billion doses of vaccines will be given from the U.S. to the developing countries. And it's a huge project. It's a worldwide humankind project. So with that, in that context, please share some thoughts about the mega projects that your government is involved in. Thank you. Well, first of all, it's an honor to be here today. Congratulations to the organizers, Mr. Bold, thank you. And Dargo de facto was one of my first teachers of Mongolia, not necessarily Mongolian when I first got here. I really learned a lot from him. And I'm really pleased that that PMI's branch in Mongolia is so vibrant and doing such important things because, as the Prime Minister said, it's vital, right? And it's one of the most challenging areas. So, maybe I'll start by just making a little caution. I am not a project manager by any means. But on the other hand, as a diplomat, maybe even more as an ambassador, we are dealing with a lot of projects, including a lot of projects in Mongolia. So I feel a little bit like I need to be, to a certain extent, a project manager. Actually, my colleague, I just found out, Lauren Hovis, actually is a project manager. She has a certification in PMP, right? So that's really nice for us to have that kind of skill. But anyway, as an ambassador, we, and as diplomats, we have to make sure that the projects, of which there are many in every country, first of all, are well conceived, second, are effectively implemented, and third, come to a good closure and are well advertised. I think that's another important element. And having just looked over the sort of the stages of project management, I know that fits very well with the principles of PMI and of the whole discipline. On the macro level, even before we get to the idea of initiating projects, we in the government have to make sure those projects fit with our broader interests. So just to cite the example of Mongolia, in Mongolia, clearly our broad interest of the United States is to have strengthen your democracy, strengthen your free market, ensure you are sovereign and you are independent and that you have economic success. And that, in a way, really drives all of our projects, big ones, small ones. And I think that's where it all starts. Of course, I'm talking about projects that generally are initiated in Washington, but often with the input of Lauren, myself, and the rest of us at the embassy. And everything we do starts from that basic principle. So, Dargo, you mentioned a little bit about COVID. Obviously, that's the context in which we're operating. I won't speak long about that except to say I'm actually very proud that the U.S. government's doing an awful lot on the COVID front, including here in Mongolia. I think the total bilateral funding is something like $8 million already. We just recently gave roughly 200,000 vaccines. The commitment to do more is there. USAID is doing a lot in other realms as well. Medicine, ventilators, equipment to test ventilators, training for ventilators, it's enormous. And we're obviously very pleased about that.
even though the pandemic has been very difficult, I think, for all of us, obviously, I am very proud of the fact that our embassy's been moving along briskly with a lot of good projects. And I just maybe wanted to highlight some of those projects and tried to inject a little bit of project management analysis into them. It's very basic. Don't forget I'm not a PMI manager, but I'll try at any rate. So obviously USAID, first of all, I want to say I'm very, very pleased that USAID has revived its presence in Mongolia after a period in which they were beginning to be a little bit less active here. But let me highlight one of the major projects of the last 2 years, very much proceeding even as we speak, and that is this thing called Business Excellence and Sustainability and Transparency. You don't have to remember that full name, but the word BEST is a wonderful acronym for the program. So I think BEST, which is a program project, I guess you'd call it, to really help small and medium enterprises, is driven by those overarching goals that we have. Strong economy, small and medium enterprises being the backbone, I think, of every country and every economy in the world. And very important that the project, which was designed largely by USAID, understood that small and medium enterprises are not only vital in Ulaanbaatar, but throughout the country. So we have now about a half a dozen or more offices in other cities, and that also is something very important for us. But the goal of BEST is really to support small and medium enterprises, help them get funding, but also give them good advice. And one of the things that has been most impressive from my perspective is that BEST was initiated before COVID. We never dreamed of such a thing, but it's been very nimble about its functioning. And I think that's probably a principle of project management, is flexibility as new challenges arise. So I'm very, very proud of that. We have a very strong implementing partner. That's how USAID always operates. But I will tell you that the embassy also monitors, because that's another important element of management. We monitor what they do. And I'll tell you that me personally, whenever I'm in the provinces or even here in Ulaanbaatar, I try to meet BEST beneficiaries. I sometimes drop in their office just to make sure that everything is going well, that the service is well provided, and so forth. So I won't give you the numbers on how many beneficiaries they are, but I will tell you it's very impressive, and everything I've seen has been impressive in terms of their operations. There have been a lot of other projects that USAID has done, just to cite a few, supporting Kashmir sector, which is obviously important here, with things like brand recognition, sustainability of agriculture, and many, many more. USAID also now is focused on the energy sector. That's something that's beginning to take place, and we have, I think, a significant energy initiative coming soon. Again, it's going to be another one of those projects driven by our overarching goals, but focused on a sector that we know is important for Mongolia. I don't want to speak too long in the introductory remarks, but I can't not mention the one big project that kind of overarches everything we do in Mongolia, and that is, of course, the Millennium Challenge Corporation water project, $350 million from the US. So just a few words about that. And to begin with, maybe just to say that MCC itself, the Millennium Challenge Corporation, is a program that's been going on for something like 17, 18 years. It was, when it began, I think it was in 2004, really a new approach to development support and assistance. The idea behind it was to encourage countries to develop themselves in a variety of very important ways, be that economic, be that human rights, be that corruption, and so forth. So that's, I think, very important. Another principle that was somewhat new, I think, is the idea of Mongolians themselves, in this case, our host country organizations, being the implementers, but with MCC providing the best practices very, very actively. So here in Mongolia, for instance, we have a Millennium Challenge Corporation office, but we also have a Mongolian equivalent, and they work together very actively, and that's tremendously important from our point of view. But one other important thing about the MCC is that it doesn't just build things. You're all aware that it's going to be tackling, I would say, really addressing the water shortages that
will come to Mongolia, at least to Ulaanbaatar, if we don't tackle them quickly. It doesn't only build the wells, the water treatment plants, the wastewater recycling facility that has now started this work, but it's also very much a mechanism for introducing best practices. So, for instance, we were very systematic about the contracts for all these projects in a way that was really meant to demonstrate how this should be done in a transparent way. Before the entry into force, when we began the actual digging and construction, there were also a number of trainings by experts, international experts, on how to fight corruption, how to ensure that programs like these are not corrupt. Again, then, it's an attempt to carry out all the stages of the implementation, of the initiation, the whole process of management in a very effective way. And we're very, very proud of MCC throughout the world, but here particularly in Mongolia. So I'll just return to what I said at the beginning. I'm definitely not a project management professional, but I feel like the challenges that you face are the ones that I also face and very much enjoy doing. Ambassador, thank you. Thank you. We will have a second round where we will a little bit discuss on some issues you have Good. raised today for the big projects in Mongolia. I would like to ask Rufat, you are representing IFC World Bank, this organization associated together, and you have been doing a lot of projects since 1990 in Mongolia. And please mention some of the major projects you think made the major role in the country and the challenges you face in Mongolia when you implement the big projects, those projects you have been doing. Please. Sure, thank you. Well, first, good afternoon, everyone. Your Excellency Gүйцэтгэх, Your Excellency and Sayhan, dear fellow panelists, guests, and partners. I'm honored to be here because of such an event, but also because, as I said to Mr. Gүйcэтгэh just earlier, before we started, that economics is our middle name for IFC. But then project management is probably something I could say used to be our first name, because IFC started in 1957 with the first project, which was in fact done on a project finance basis. So we don't do project management, but we used to do a lot of project finance. And the first one was done in Brazil with the Siemens Corporation, helping them to establish their presence there. Ever since, we have been doing a lot of projects based on project finance, which involves complex structurings and complex projects, management them throughout, supervision by various surveyors and also by the lender like us. But with the time that the emerging markets started to develop and the corporations emerged in which we could invest or finance on a corporate basis, we also started doing this. And then later we also started to work with smaller enterprises through financial intermediaries. So Mongolia is not an exception. In fact, it's a sort of mini IFC if you look at the history. One of the first projects for us was OT, as you all know, Udирдлагуудын, which is in a way project finance, obviously with certain recourse to shareholders, to the operating shareholder, but it's still a project finance. And it involves huge project management and associated challenges and then complexities that come with it. The project, as you all know, is still in the implementation phase. So we will know about the success of the project, obviously, in the future. But so far, we all know about the benefits to the society, to the economy that the project has been bringing. So we're very much hopeful that the project will proceed as planned, and underground development will proceed as planned, and we'll be able to support it further. In fact, we as lenders are committed to supporting the project further, obviously subject to the parties having a clear way on how to proceed further. Other than Udирдлагуудын, all other engagements we had in Mongolia, they were either mixture or probably closer to the corporate finance. So essentially working with the company's balance sheets to finance their development. So those are not mega projects anymore. Those are mid-sized companies. Maybe for Mongolia, these are the largest companies. For example, MCS Group is one of the largest diversified
groups in the country with whom we've done a number of transactions over the years here. And the most recent one was done, in fact, within the last year for 130 million within this COVID framework where we helped the group. Initially, when we started discussion, it was to build certain reserves for going forward. But then as COVID, as you all know, progressed, it has become even more demanded. So we supported the group for them to be able to continue growing and servicing, because they're also in the service sectors, servicing the population essentially. Other than MCS, I could name another project, TransCapital, which is the largest NBFI. So for its sector, it's the largest. But this is a company, the institution that works with the very small enterprises or individuals. So again, the point there is to reach those. So this is not project finance. This is a project. On all our engagements here with banks, again, we're working with corporate structures, with banks. So those are not necessarily project finance. But Oitogo clearly is one of those. So we still have our expertise for project finance, and we would love to support more projects like that to extend their development and coming. And here I'd like to mention that I've been away from Mongolia for some time, just returned a little over 2 years ago. So when I arrived, I found Mongolia, UB, quite nice, warm, a lot of good vibes. But then you start talking to people and you feel more about those economic issues that everyone talks about. And now we have this fuel crisis, hopefully short-lived, but then we have these issues on the border with exports of coal. And last week, there was a big meeting organized by the president, and the prime minister and the speaker of the parliament were also there, and the members of the business community and international community were also there. So we talked about mostly the government, but we all talked about the economic recovery. So we all know that there is this law being prepared on economic recovery. There's certain priorities the government is setting, and the help from the private sector is essentially requested by the authorities from what we see. Some people even call this event PPP, public-private partnership. So PPP, it's a broad term. Within PPP, there could be different forms of partnerships, from concessions to all the way, the different structures. I'm not going to go through that. And again, PPP is the area where institutions like ours, not necessarily us, but institutions like ours, IFIs, could play a major role in helping the authorities, the government, to manage it in a proper way. Because PPP is a very fashionable term. We all talk about it. It's a right thing to do almost, some people assume. But the experiences have been different throughout the history. If it's structured not properly, if the incentives are not there, if the political will is not there, they could also go wrong. I mean, PPPs normally result in the lower cost for the projects to be implemented because of the competitive nature of it. So if properly organized, there's a competition that brings the cost down. But if it's managed not properly, it actually could result in a higher cost. There could be some rent seeking. Some governments or agencies, when there is no capacity, may bring, say, investment banks or advisors. So you have one profit-seeking institution advising and another profit-seeking institution coming and managing. And this is, if the incentives and the motivations are not properly set, this could result not in the outcome that the government would want. But if there is a capacity, if this is properly run, you could put that advisor actually incentivized to make the best out of the process, and then you can select together with the advisor the most competitive, the most competent promoter for the project, the private sector, and the result could be different. So it's all about implementation. And the DFIs, IFIs like us, we can play a role in that. We have specialized units. I don't want to market us, but this is something we could do.
So this is one way out of this, but clearly there should be capacity building at the government and the agency level in order to oversee this process and make sure that this is run smoothly and in the best possible way for the major constituency of the government, the population. Great, thank you. We will come back to some of your points. Одоо хоёр Монгол оролцогчоос асуулт тавьмаар байна. Энэ хоёр компани болохоор яг энэ Project Management Office PMO гэж ярьж байгаа. Энийг амжилттай хэрэгжүүлж байгаа. Монголын нөхцөл байдалд энэ ямар явж байна, юунд анхаармаар байна, юу одоо ингэж идүү та бүхэн ажилдаа тусгаж авч явж байгаа гэдэг энэ талаар дэлгэрэнгүй яриа да. Тэгээд Худалдаа хөгжлийн банкн дээр та нэг яаж хийж гин, юу хуваалцмаар байна, ямар мэдлэгийг хуваалцмаар байна вэ? За баярлалаа. Энэ арга хэмжээнд орж оролцуулж байгаад тул их баяртай байна. Яагаад тэгэхээр манай Монгол улсын хувьд бол одоо аль ч төвшний ажилд одоо энэ төслийн удирдлагын арал барил төслийн удирдлагын систем зайлшгүй шаардлагатай болчиход байна. Энэ нь бол одоо төр засгийн ажилч бай, хувийн хвшлийн ажилч бай, банк санхүүч бай, өрх гэрийн хэмжээнд хүртэл одоо энэ маш их дутагдж байгаа юм зүйл гэж бид төвдөө үздэг. Монгол улс маань хэдий ч нэ жижиг эдийн засгтай улс ч гэсэн биднэрт бол мега проектууд байна. Маш том одоо бүс нутгийн хэмжээнд өр нөлөө үзүүлэх үз том одоо эд бүтцийн төслүүд байна. За бусад одоо импортыг орлох, экспортыг дэмжих гэж манайхан их ярьдаг ийм хэмжээний бас томоохон дорох төслүүд байна. За тэгээд жижиг дунд бизнес гэд ер нь маш их олон төслийг бол бид олон жил ярьж, олон жил хэрэгжүүлэх гэж оролдож ирсэн. За төрний нэг тод жишээ бол одоо түрүүн ноён Кличевский сайд хэллээ. Би бол анх 2004-өөс 5 онд мянганы сорилтын сангийн анхны төслийг одоо сонгон шалгаруулах үйл ажиллагаанд миний бие бол санхүүгийн экспертээр оролцож исэн. Тэр үед бол тэр төсөл сонгоно гэдэг бол маш хүнд ажил байсан. Эцсийн дүндээ бол аливаа нэгэн алсын хараа зорилго тэрийг яаж одоо тэр төслийг удирдах ямар үр дүнд хизээ хэрхэн хүрэх вэ гэдгээ ойлгохгүйгээр нэг хэдэн төслийг сонгосон болоод эцсийдээ бол ингээд шийдэгжсэн. Тэрний дөрвтэй үр дүн өнөөдөр Монгол улсад яг ядуурлыг бууруулж эдийн засгийн өсөлтийг дэмжсэн үү гэж өнөөдөр хэмжиж үзэх юм бол би бол бас эргэлзээтэй бахаа гэж бодож байна. За тэгээд банкны хувьд ямар асуудал тулгардаг вэ гэхээр зэрэг түрүүн бас Руфат ч гэсэн хэлж байна тийм ээ. Project finance гэдэг юм бол одоо эртнээс банкуд ярьдаг, мэддэг, бид нар өөрсдийгөө төсөл санхүүжүүлээд яваад байна гэж ойлгодог байсан боловч эцсийн дүндээ өөрсдөө тэр төсөл гэж юу юм, төслийг яаж удирдах ёстой юм, project management гэдэг юм чинь юу юм бэ гэдгээ ойлгохгүй явсан учраас бол маш их олон төслүүдийг бол бид нар амжилттай санхүүжүүлж чадаагүй. Маш олон манай аж ахуй нэгж харилцагч байгууллагуудын маань төслүүд үндсэндээ бол фейлдсэн. Тэгэхээр бид нар ямар ч хэлсэн одоо энэ зөвлөгийг эхний ээлжинд өөрсдөө суралцах ёстой байна. Дараа нь өөрсдөө мэдж авсны дараа аж ахуй нэгж харилцагч нартаа энэ шаардлагыг тавьж энэ шинэ одоо олон улсын стандартыг бол нэвтрүүлэх ёстой байна гэдгийг бол ойлгосон. За тэгээд мэдээж хичнээн бид нар энэ форумаар ч гэдэм юм уу энэ одоо хурлаар те гой юм яриад ингээд өнгөрч болно те төслийн менежментийн талаар. Гэхдээ энийг бол хэрэгжүүлсэний дараа л үнэхээр ямар үр дүнтэй ямар ашигтай юм бэ гэдгийг мэддэг болохоос биш хэрэгжүүлэхээс өмнө бол бидний өнөөдөр өдөр тутамдаа хийж л байгаа ч юм шиг те угаасаа чаддаг зүйлэл юм шиг санагддаг юм байна. Тийм учраас энийг бол заавал манай компаниуд аж ахуй нэгжүүд тэрнээс бүр өндөр түвшинд ч гэсэн улсаараа бид нар энийг хэрэгжүүл сурах хэрэгтэй юм байна. Арга барилыг суралцах хэрэгтэй юм байна гэж би уриалмаар байна. За тэгээд эхний ээлжинд бол бид нар зөвхөн ганцхан банкн дээр би та бүгдэд жишээ хэлье. Бид нар бол харилцагчдаа зориулсан бүтээгдэхүүн үйлчилгээ нэвтрүүлдэг. Энэ бүгд маань бол project. За энийг хийхдээ бол бид нар ажлын хэсэг маягаар өмнө нь зохион байгуулдаг байсан. Өөрөөр хэлбэл өдөр тутмын ажиллаа хийж байгаа. За мэдээж тэр ажлын хэсэгт оролцож байгаа хүмүүс голцоо одоо илүү туршлагатай газар хэлцийн захирал ч юм уу ахлах төвшөнд байгаа. Энэ хүмүүсээ ингээд ажлын цагийнх нь хажуугаар үндсэн ажлын хажуугаар
За тэгээд одоо үр дүнгийн хэмжихгүйгээр нэгдсэн алсын хараа зорилготой сайн ойлгуулж чадахгүйгээр тогтсон одоо хугацаанд амжихгүй төсөв төлөвлөгөөнөөс байнгын хэтэрсэн байдлаар ингэж ажиллаа явуулж байсан бол одоо энэ төслийн менежментийг хэрэгжүүлснээр энэ дээр бол одоо full time яг одоо энийг хариуцсан маш ойлгомжтой, системтэй, төлөвлөгөөтэй гүйцэтгэл болон үр дүнгийн хэмжээд явдаг цаг хугацаатай ийм нарийн одоо системийг бий болгож чадсанаар бол одоо зах зээл дээр өрсөлдөх боломжтой илүү сайн одоо чадвартай болж байгаа болоо гэж бид өөрийгөө бодож байна. Нөгөө талаас бид нарын төслийн одоо санхүүжил project finance гэдэг зүйлээ хийхдээ харилцагч нараасаа яг энэ зүйлийг нэгтгүү өөрсдөө ойлгодгүй байсан учраас бидний нөгөө хэрэгжүүлж исэн монголчуудын манай Монголын компаниудын аж ахуйн нэгжүүдийн нийтлэг том асуудал бол бүх бидний хэрэгжүүлж байгаа төсөл цаг хугацаанд төлөвлөсөн цаг хугацаанд багтдаггүй. Дандаа эндээс сонжирдаг. Төсөвдөө дандаа багтдаггүй. Дандаа авсан зээл одоо санхүүжилтэндээ багтдаггүй. Тэрнээс илүү одоо цаг хугацааг нь сонгох болдог. Зээлээ 2-3 сонгох болдог. Зээлийнхаа дөнгө 2-3 удаа нэмэгдүүлэх болдог ч гэдэг юм уу те. Энэ өөрөө төрийн одоо тендерийн ажилч байна уу, хувийн хвшлийн өөрийн одоо бизнесээ сайжруулах төсөлч байна уу, эсвэл том төрөний ярьсан одоо группүүдийг нэрлэлээ шүү дээ тийм ээ. Тэр группүүдийн өөр шинэ бизнес, шинэ сектор руу орж байгаа бизнес экспаншн ч байна уу, ерөөсө бүх үйл ажиллагаанд ийм одоо том проблемууд биднэрт тулгарч байна. За дээрэс нь бол одоо анханасаа ингээд төлөвлөөд ингээд явж исэн зүйлээ дундуур нь огцом одоо өөрчлөөд шал өөр зорилго руу, шал өөр зүйл рүү ингээд явдаг. Эсвэл бүр одоо фейл болоод маш их цаг хугацаа, мөнгө төгрөг ирч хүч зарцуулсны эцэст бол ингээд зогсоох дээр хүрдэг ийм аюултай нөхцөл байдал одоо үүсэж байна. Тийм учраас би улсаараа энэс суралцахгүй болохгүй байна гэж хэлээд байна. Ягаад улсаараа гэхээр одоо жишээлбэл төмөр зам байна уу? За зүгээр одоо дарахны те одоо авто зам байна уу? Өөр одоо эрчим хүчний сая одоо бид нэр ярьсан те аль социализмын үеэс ярьж исэн төсөл одоо л нэг хэрэгжих шатандаа явж ин ч гэдэг юм. За ингээд нэрлээд ивэл маш олон том проектууд улс төр эдийн засгийн доктортой бус ойлгомжгүй алсын хараагүй ийм байдлаас болоод те дандаа цаг хугацаа алдж байна. Маш олон жил ярьж байна. Заримдаа бүр мөсөн зогсож байна. Тэгснээ буцаад сэргэж ин ч гэдэг юм. Ингээд ийм маш их үрлэгэн одоо үр ашиггүй ийм нөхцөл байдлаасаа бид нар гарах боломж болвол төслийн менежмент юм байна гэж би хэлмээр байна. За юм дэрлээ. Та дэлгэрүүлж бас ярин хоёр дахь тойрог дээр за хингуй Батэрдэнгүй та энэ их тодорхой төсөл ялангуяа CU-тэй холбоотой энийг яг төслийн менежментийг зөв хэрэгжүүлснээр маш хурдан хугацаанд тийм олон салбар байгуулж өнөөдөр хэрэглэгчдэд гэрт нь ойрхон хэрэглээнд нь хурдан ийм систем бүрдүүлж чадсан энэ тухайгаар хаваалцаач. За баярлалаа. Юуны мөн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ер нь хувийн хвшлийн хувьд манай группийн хувьд бол одоо төсөл хэрэгжүүлдэг мөн бусдын юм байгууллага байгаа. Ер нь зүгээр төслийн удирдлагын хувьд бол эхлээд нэг зүйлийг бол бид маш тодорхой олгож нэгц ойлголтод хүрэх ёстой гэж бол харж байгаа. Уламжлалт төслийн удирдлагын ойлголт гэж байгаа. Тэр маань ерөнхийдөө ямар ойлголт вэ гэвэл нэг зөвхөн тухайн төслийг гоноо. Альва нэг зөвхөн тухайн нэг төслийг хэрэгжүүлэх зорилготой. Тэгээд төслийн одоо юу гэдэг менежерийн орон ажлын байр нь төр хугацаатай техникэд ажил ихтэйгээр явагддаг байсан. Үүнийг бол бид нэр одоо уламжлалт төслийн удирдлагын арга буюу зөвхөн тухайн төслийн үр дүн чиглэсэн байдаг байсан бол одоо орчин үеийн буюу шинэ хандлага бол одоо юу гэдэг олон төслүүдийг дундаас сонгож төслөө хэрэгжүүлдэг. Төслийн одоо менежерийн ажлын байр нь бол одоо урт хугацаатай өрсөлдөх чадвар өндөртэй тэр чиглэл рүү яваад байгаа. Тэгэхээр манайхан одоо юу гэдэг төслийн удирдлагын газар гэж харахаараа тухайн нэг байгууллага дотор байдаг тухайн нэг алба нэгж энэ нь бол зөвхөн одоо юу гэдэг барилга бариулт төрөл төсөл, үйлдвэр бариулт төсөл, зам бариулт төсөл гэдэг утгаар ханддаг байсан энэ хандлагыг бол өөрчлөх хэрэгтэй гэж бол харж байгаа. Учир нь
сая бас та бүхэн сонслоо. Бүх зүйл бол ерөөсөө төсөл хэлбэрээр явдаг болсон. Одоо энгийнээр хэлбэл одоо юу гэдэг бид нар нэг гэртээ хоол хийх бол өөрөө төсөл одоо төрөлсгийн хэмжээнд аваад үзвэл хууль баталгуул төсөл. За тийм цахилгаан станц барих бол төсөл гэж байгаа. Тэгэхээр төслийн удирдлагын арга бол ерөөсөө одоо сүүлийн 50 жил яваад батлагдсан эдгээр ажлыг тэгвэл хамгийн өндөр хувьтайгаар яаж амжилттай хэрэгжүүлэх вэ гэдэг тэр арга барил бол ерөөсөө батлагдсан байж байгаа. Тэгэхээр энэ арга барилыг бол бид нэр өөрсдөө бол хэрэгжүүлэх ёстой. Энийг бол зөвхөн тэр төслийн тухайн нэг арга аль бэлтсийн төвшөнд биш, байгууллагын хэмжээнд энийг бол одоо хэрэгжүүлэх ёстой маа. Тэгснээр бол бид нар одоо юу гэдэг нь бизнесээ одоо PMO гэж ярьдаг байсан бол одоо project management office гэж ярьдаг байсан бол одоо portfolio management office гэдэг түвшинд бид нэр очих хэрэгтэй маа. Тэгжиж бизнесийг бол одоо юу гэдэг төслийн менежментээр удирдах хэрэгтэй. Төр засгийн төрийн бус байгууллагууд ч гэсэн энэ аргаар одоо юу гэдэг ажиллаа явуулвал бид нэр амжилтанд хүрэх юм аа. Энэ чиглэл рүү ажиллах хэрэгтэй маа гэдэг бол хандлагыг бол хандлага руу очих хэрэгтэй гэж бол бидний зүгээс харж байгаа. Манай групп ч гэсэн энэ чиглэлээр ерөнхийдөө нэг үйл ажиллагаа эхэлсэн. Группийн хэмжээнд бол одоо юу гэдэг энэ төслийн удирдлагын арга барил гэдгийг портфолиогоо яаж энэ төслийн удирдлагаар удирдах вэ гэдгийг бол одоо хэрэгжүүлэхийг зориуд бол ажиллаж байна. За СИГ төслийн хувьд бол бид нар одоо 2018 онд Солонгосын BJF Retail компаниас бол Master Franchise гэрээ хийгээд энэ брендийг бол Монголд оруулж ирсэн. За 3 жилийн хугацаанд бол бид нар бол өнөөдрийн байдлаар нэг 140 гаруй дэлгүүрийг бол амжилттай нээгээд за энэ нийтийн үйлчилгээний салбарт бол нэг шинэ стандартыг, шинэ үйлчилгээг хэрэглэгчдэд одоо дараагийн төвшөнд шатанд хүрэх тийм үйлчилгээг бол үзүүлэхийг бол зорж байна. За франчайз бизнесийн нэг давуу тал байдаг. Энэ маань юу вэ гэхээр яг биднэрт бол одоо юу гэдэг нэг стандарт operating procedure гэж ярьдаг. Монголоор бол стандарт ажлын зөвлөмж буюу САЗ гэж ярьдаг. Энийг бол одоо юу гэдэг бүх ажлын байр нь бүтсэн ямар ах юм те, ажилтнуудын хуваар нь ямар ах юм, төслийн үр дүнд маань ямар ах юм, зарлын ямар бүтцтэй байдгийг, чанарын ямар стандартыг баримтлах хэрэгтэй байт юм бэ гэдгийг бол буулгаад өгчдөг. Энийг буцаагаад харуул энэ маань өөрөө SOP гэдэг нь юу юм бэ гэхээр нөгөө төслийн удирдлагын арга барилыг цаасан дээр буулгаад илүү хялбар ойлгомжтой болцсныг хэлээд байгаа. Тэгэхээр ер нь бол энэ томоохон бизнесүүдийн одоо ялангуяа амжилттай яваад байгаа үр дүн нь бол эргээд бизнесийн төслийн удирдлагын арга барилыг амжилттай нэвтрүүлсэн. Тэрийг хялбаршуулад удирдлагын үйл ажиллагаанд буулгасныг хэлээд байгаа юм л да. Тэгэхээр дөрөвний хэлдгээр бид нар энэ ойлголтоо өөрчлөөд байгууллагын төвшөнд одоо юу гэдэг дээд удирдлагаасаа эхлээд энэ төслийн удирдлагын арга барилыг эзэмшиж чадвал хамгийн үр дүнтэйгээр бизнесээ за тэгээд энэ сүүлийн үед бий болоод байгаа энэ байнгын гинтийн өөрчлөлтөд яаж тэгвэл хурдан дасан зохицохын гэдэг арга барилыг эзэмшиж чадвал бид нар бол одоо юу гэдэг илүү хурдан явж чадна. За гадны томоохон байгууллагууд бол яг энэ арга барилыг эзэмшээд тэр enterprise PMO төвшөнд нь энэ функцийг ажилуулад байгаа болохоор илүү үр дүнтэй. За одоо юу гэдэг ажилтан менежерүүдийн хувьд ч гэсэн одоо төслийн удирдлагын арга барил бол зайлшгүй эзэмших ёстой нэг ур чадварын хамгийн чухал нэг хэсэг болсон болохоор амжилттай яваа гэж үзэж байгаа. Тэгэхээр манай хувьд бол энийг хийгээд ажиллаж байна. За тэгээд бусад хувийн хвшлүүд ч гэсэн зөвхөн хувийн хвшил гэлтгүү төр засгийн байгууллагууд маань төрийн бус байгууллагууд маань энэ арга барилаар яваасан байна. Тэмээ Монгол байгууллага ч гэсэн одоо энэ талаар нэлээд их одоо үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр энийг дэмждэг байгаасаа энэ рүү оролцоосоо гэж бол хүсэж байгаа. За баярлалаа. За одоо бид хоёр дахь раундыг эхлэхдээ би сэдв маш өргөн учраас манай оролцогчд маань өөр өөрсдийн нарийн туршлагатай хүмүүс учраас би шууд асуулт асуугаа та бүхэн хариулаад яваач гэж хүсэж байна. За инх сайхан сайдаас ийм юм асуумаар байна. Ерөн ардчилсан намын анхны засгийн газар байгуулагдаад та анх ерөнхий сайдаар ингэж ажилласан. Тэгээд 1997 онд намайг гадаадын хөрөнгө оруулалтын газраар ажиллаач гэж хувийн компанид ажиллаж яхад татаж оруулаад ингээд та бид нар Монгол улсад гадаадын хөрөнгө татахын тулд яах ёстой бэ гэж ярьж ирснээр санаж байна. Одоо ч баг их олон жил болж шүү дээ. За тэгээд тэгэхэд том төслүүд ярьж ирсэн. Тэгэхэд нэг Оросоос хийн хоолой татах нь яах вэ гэдэг асуудал хүртэл яригдаж ирсэн. Хууль журмаа өөрчилсөн бид нар гадаадын хөрөнгө оруулалт орж ирэх боломжийг улам нээлттэй болгож өгсөн, олон орныг судалсан. Тийм. Тэгээд гадаадын хөрөнгө оруулалт ингээд 2000 оноос эхлээд аваа явсан. Одоо буцаага зогссон. Энэ том төслүүдийг хэрэгжүүлэхэд монголчууд тодорхой хөрөнгөнд бага. Одоо ч бага байгаа. За нэг жишээ нь гадаадын хөрөнгө оруулалт төр ийм болчиход байна, гацчаад.
За дараагийн жишээ нь Монгол улс өнөөдөр эрчим хүчнийхэн ачааллыг 100%, 100-аас илүү болгоцсон явж байгаа. Оросуудаас цахилгаан энерги худалдаж авдаг сүүлийн 3 хоногт баруун аймагуудад 2 хоногоор тоггүй сууж байгаа. Улаанбаатар бензингүй сууж байна. Энэ бүхний чинь цаана одоо ер нь юу нь болж ийн, юу нь болохгүй энэ талаасаа ингээд өөрөө ирэхгүй хүн болгон бодож шít. Тохиолдолд болоод ийн үү, шахаад ийн үү. Тэгэхээр би танаас юу асуух гэж байна гэхээр сая одоо тэр цахилгаан юу дүүрстэйгээ холбоотой энэ асуудлаар хэрэгээр одоо яг ямар хэрэгээр шийдэгдсэн бэ гэхгүй таныг хүртэл шийдгээд авсан. Тэгэхээр та энэ чэнэс одоо яагаад энэ төр засгийн том төслүүд ийм одоо явахгүй байгаагийн гол шалтгааныг яаж дүгнэж байна вэ өнөөдөр? За бүх энэ ажлуудыг бүх түвшинд нь хариуцж үзсэн, хийж үзсэн. Энэ дээр та нэг өөрийнхөө яагаад энэ манай төсөл явахгүй байгаа юм бэ? Энэ дээр та нэг хэлж өгөөч. Том асуулт тавьж байна. Ганцхан үгээр хариулахад хэцүү юм байна. Ер нь бол зүгээр том төслүүд хэцүү ингээд эдийн засгийн хямралын янз янзын асуудалтай тулж яхад бидэнд байдаг нэг муу зуршил байгаа. Тэр муу зуршил нь юу гэхээр бурууга бусдаас хайдаг. Ялангуяа бензин тасалдлаа, Орос муухай, урд чингэлэг саатлаа, хятад муухай, нэг ер нь эдийн засгийг дороотлоо, энэ хөрөнгө оруулагчд муухай. Дандаа бусдаас буруу хайх гэдэг ийм зуршлаа эхлээд халах хэрэгтэй. Яг үүний хэрэг дээр судлаачдын хэлж байгаагаар бол геополитик ч юм уу том орнуудын бодлогын асуудал Монголд нэг зангирчаад хүндэрчээд байгаа юм бол байхгүй. Бид өөрсдөө ажиллаж чадахгүй байгаа гэдэг дээр хамгийн гол нь хэлмээр байгаа. Бензиний асуудал бол хямрал бол төр зургийн л байгаа. Би вакцины национализм гэдэг шиг бензиний национализм бий болсон гэж ерөөсө бодохгүй байна. Тэр бол бидний зүгээр л өөрсдийн бүтэхгүй ажиллаа хийж чадахгүй байгаа байдал харагдаж байгаа гэж бодож байна. Сая жаргалсах айгүй хүнд асуудлууд хүндсэн л да тэр эрчим хүч манайх үндсэндээ цахилгаан станцууд бүгд хөгшөрсөн. Хамгийн залуу цахилгаан станц одоо 30 хэдэн жилдээ чагсаалаас гарах болцсон. 4-р цахилгаан станцын тухай хэлж байна. Үүний хэрэг дээр манай эрчим хүчний салбар бол сайн технологи юм уу, сайн техник дээр сайн гагнуурч дээр л тогтож байгаа тогтолцоо. Сайн гагнуурчин дээр. Тэгэхээр энийг шинжлэе, өөрчлөе гэдэг хөдөлгөөр төсөл сайн хийх хэрэгтэй. Төслөө хийхээр зөндөө их тусгай онцгойлох асуудлууд байгаа. Жишээлбэл эрчим хүч үйлдвэрлэж байхад эрчим хүчийг үйлдвэрлээд гялгар хүйтэнд хийгээд шудаанд хийгээд агуулгад хийж болдгоо. Эрчим хүч үйлдвэрлэл үйлдвэрсэн дороо хэрэглэгдэх ёстой байдаг. Тэгэхээр цахилгаан станцын төсөл босхийг гэвэл хэн эрчим хүчийг авахын, хэн тэр дорн тэр үйлдвэрсэн цахилгааны авах юм бэ гэдэг байж иж асуудал шийдэгдэж эхэлдэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл онцлог бэрхшээлүүд, бизнесийн онцлогоос нь хамаарат бид нар том төсөл боловсруулж чадахгүй байгаа байдал байна. Том төсөл боловсруулж чадахгүй байгаа юм дотор хамгийн том асуудал бол тууширч, улс төржиж, улс төржилттэй ер нь улс төржилт. Одоо ингийн хэлгээр хэлэх юм бол өнөө худлыг мэдхгүй нэг Twitter дээр явж исэн Японы нэг тэрбумтан Монгол сайхан орон Монгол уулын юм хийж болохоор тэр улс төржилтийг бол давна гэж байхгүй л чухал юм бичсэн байсан. Тэгэхээр энэ бол биднэрт аюул том садаа болж байгаа зүйл. За ингээд урагшаага бүр ингээд түүх рүүгээ урагшлаад явна гэвэл Яруу сайхныг гадаадын хөрөнгө оруулалтын газрыг ахлаад ингээд ажил хийгээд хэчгээд миний гуйж исэн бүр тэр 96 оны асуудлыг хөндлөө. Тэгээ явж бид нар гадны хөрөнгө оруулагчдад
бэрхшээл учруулахгүй байх бүхэл болцоонуудыг гаргасан. Тэрнээс гадна нэг чухал юм асуудал юу гэхээр импортын татварыг тэглэжсэн тухайгаа хэлэхгүй бол болохгүй. Яагаад импортын татварыг тэглэх шаардлага гарсан бэ гэхээр хоёр хөрш орноос оруулах хөрөнгө оруулалтаас гадна 3 дахь орны хөрөнгө оруулалт Монголд ирэхийн тулд Орос гэдэг том гүрнэн дээгүүр давж ирнэ. Хятад гэж гүрэн дээгүүр давж ирнэ. Айгүй урт зам туулж ирнэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл газар зүүн өөрийнх нь байршил гадны хөрөнгө оруулагчдыг үнэтэй болгоод байсан байхгүй юу? Үнэтэй. Тэгэхээр импортын татвар тэглэх гэдэг асуудал олон шалтгаантай байсан ч гэсэн хамгийн том асуудал нь юу гэхээр гадны хөрөнгө оруулагчдад газар зүүн байрлалаас бий болсон байгалийн татвар дээр бид нар их хурл ямар нэгэн татвар нэмж тогтоогоод байх юм бол хөрөнгө оруулагч өрсөлдөж орж ирэхэд хэцүү байсан байхгүй юу. Тийм учраас импортын татвар тэглэжсэн шалтгаан бол тэр үед нээжэл болцоонууд байлаа орж ирж байсан. Одоо бол бид нар маш олон шалтгаанаар хөрөнгө оруулагчтай ингээд хөөгд гаргацсан хэцүү байдалд байж байгаа. Энэ бодлогыг эргэж сэргээгээ сүүлийн үед бас манай засаг төрийн ярьдаг болсон байна. Яаж хийх үү гэдэг нь системтэй арга хэмжээнүүд хийгдэх ёстой л гэж ингэж хэлмээр байна. Тэнд дээр ганцхан үг хэлэхэд бол хэцүү. Баярлалаа. Мэдээж нэг үгээр энийг бүгдээр ингэ хэлж чадахгүй. Таны хэлсэн дотор тэр туйлширч байгаа учраас явахгүй байна гэж, улс төржиж байгаа гэж. Бас ганц үгээр хэлэхэд яагаад ингэж улс төржиж байгаа? Яагаад хүн болгон их хурлын гишүүн болох гэдэг? Яагаад хэдийн мянгаараа энэ сонгуульд орж энэний цаад мэт бус орон тэхгүй шүү дээ. Энийг та яаж хардаг юм? Өөрөө би даасан судалгааны сэдв байх гэж бодож байна. Тэгээ ялангуяа одоо ингээд ямар нэгэн засаг төрийн хариуцлагатай үйлдэл хийхэд тэр үйлдэлийг энэ арчлын төлөө хийж байна, энэ арчлын эсрэг хийж байна гэдэг их амархан дүгнээд байгаа байхгүй. Өнөө ирэг дээр тийм байхгүй шүү дээ. Бүгд л хийдэг ажлаа хийгээл явж байгаа. Баярлалаа. I understand it goes in English as well. So this my question is coming to Ambassador. This related question is, you as a American diplomat, official, American citizen, where the government is coming to business, where is not coming to business. To me, for example, our government is doing a lot of things that private sector could do much better. So what is the difference, criteria in the US for the government to do or not to do, to give to the private sector? So how do you see that decision making? That's an interesting question. It's also a tomatsalt, just like yours. But obviously there's always going to be a combination. I think in the United States, there's a great deal of faith in the private sector. That's what we were built on, and that continues to be very strong underpinning, I would say, of our economy. So whenever it's possible, the idea is that the private sector will more than likely perform effectively. And in fact, in the United States, one of our challenges is that government is always seen a little bit suspiciously. That it really comes from our roots as well, I would say. It makes for a bit of a challenge for American diplomats, but it's a healthy challenge because it gives us sort of an incentive to prove our own effectiveness. But I think obviously there has to be a combination. It has to work together, be it in a private-public partnership or from mechanisms, economic mechanisms that shape the behavior of the private sector. Obviously, taxation is one. Obviously, regulation is one, and there's a healthy debate in the United States about how much regulation is too much regulation. I think you're seeing that playing out now, as it's always happened. Again, I think that's a very healthy process of debate about what's the right balance between oversight and steering of a private sector that fundamentally is seen as effective. And does your government own power stations, for example, electric power stations? Do you
control prices for energy? Well, there are mechanisms for shaping the pricing, obviously. But no, we don't own power stations. But it is worth noting, for instance, that the Army Corps of Engineers, something very heavily on our mind here in Mongolia, because our Army Corps is now working with your counterpart organization, which just sort of began its workings recently. You know, it was one of the builders of some of the biggest dams in the United States, hydropower dams. So obviously, there's a very big role for government, and that role has evolved over time. But fundamentally, the idea is that the private sector will generally work more effectively than the public sector, but that you can't leave it to one side or the other. Okay. And, With the same logic, I would like to continue to ask a question about, you have talked about PPP. What would be the role of the government in terms of pricing? For example, in Mongolia, government controls price, very low, so low that they cannot have accumulation for further investment in this sector. One. Secondly, our governments keep changing people, and one day you talk to one person, and after election you talk to another person. With this kind of difficulties, what kind of challenges you face when you make projects? Could you give a particular example of the challenges? When I arrived I'm going to start from the last point. When I arrived to Mongolia, this is exactly what I heard, that the governments change too often, and they change teams all the way to the teams that focus on execution. It was hard for me to believe, but even though the government has been stable since I came here, I don't know if it's my credit or not, but this was coincidence. But even within the government, when the management changes, the leadership, I've seen changes going actually even in this scenario all the way down. So we've seen cases where we've been discussing with one team and then we need to discuss again with a different team. That fortunately, in my experience, has not been a critical problem, but optically I witnessed. So I know where all these concerns are coming from. Now, coming back to the first question on PPPs, maybe more in general, the question is about the interactions between the private sector and the public sector and the roles. Yeah, obviously, we at the World Bank, we are very much pro-private sector, especially IFC, which I represent. We only work with the private sector, and we believe in the role of the private sector in economic development. And we even have this cascade approach within the World Bank. We look at the World Bank Group, we look at the issues in the country and try to see whether that particular issue could be taken care by the private sector first. And then IFC gets involved, or there's certain programs of the what is called World Bank, but really International Bank for Reconstruction and Development, they can help it. If not, then we look for public-private partnerships, or otherwise, where the government has to do certain things like certain initiatives on education and healthcare and the likes, then the public sector comes in. Even though these could also be addressed by the private sector when it comes to education and the healthcare, but there are some other sectors too. Now, having said this, I think we're just having a frank discussion here. I am personally, and I think my colleagues mostly, we are against one size fits all, because every market is different, at a different level of maturity, different level of engagement of the society in the issues, level of democracy or level of discussion in the society. In Mongolia, it's very high. It's called a vibrant democracy. Civil society is very active. So a lot of initiatives need to be bounced off all these stakeholders. So obviously it comes with all the positives of it because it increases transparency, but it also creates certain complexities which need to be taken into account. Now, there's also a level of
development, price level, the cost level, all of these things need to be taken into account. The size of the market, as I said, when you structure those partnerships, you need to have a clear strategy and proper advice, and also be, I'm saying now, realistic, because to certain larger markets, it may be easier to attract foreign, for example, operators. In other markets may be more difficult, but in certain sectors it's possible, like mining in Mongolia's case. Maybe in the future, agricultural sector, which everyone talks about, the meat sector in particular. So if the conditions are right, with a 70+ million cattle size, with huge markets next door, I mean, this could be the sector. We're not there yet, we're all working on it. So the priorities should be set outright properly, strategies should be prepared, regardless the government changes. There's a Vision 2050, and these are not arbitrary decisions. These are mostly objectively defined, debated, and then also issues that were that came into formulation of the strategy that were also discussed with international partners. So those will not be easy to change. Do you work with the Development Bank of Mongolia, as IFC or World Bank? Do you, the kind of projects you do together? We cannot finance the Development Bank of Mongolia because it's a public institution, meaning IFC. But we can work with them, like say, co-finance or like do projects together. We had some discussions in the past, but then there were certain changes in the structure of the bank, and I think that's one of the projects where the government was not successful. They have created, but now they need to restructure completely because this connection with politicians, which successfully failed many loans of the bank. So that's this kind of approach. We would like to hear your opinion, but however, you don't work with the Development Bank of Mongolia. Орхон захирлаа түрүү та ярьж энэ ер нь энэ төслийг ингээд бүгд сурах хэрэгтэй. Хэмжин төсөл байна, алсын хараагүй байна. Ингээд бүхний их олон төмөр зам, авт зам, дархны зам гэдэг хүн болгоны ярьж байгаа та ярьлаа. Тэгэхээр та банкн дээрээ PMO ажиллуулж байгаа тийм. Тэгж ажиллуулснаар нөгөө нэг банкны зээлийн эдийн засаг гэдэг нэг албан тушаал байдаг шүү дээ. Энэ хоёр тэр PMO хоёрт ямар нэгэн харьцааны өөрчлөлт орсон уу? Яавал бусад коммерцийн банкуд танайхаас энийг сурч мэдэж болох вэ? Яг энэ практикл тадаасаа зөвлөгөө өгөөч. Тэгэхээр бидний хувьд бол одоо энэ project management office байгуулад яг банкныхаа бүх төвшөнд project management-ийг бүрэн гүйцэд нэвтрүүлж чадсан гэж бол би одоо хэлж чадахгүй. Тэгэхээр би эхлээд түрүүн хэлсэн. Эхлээд бид өөрсдөө энийг ойлгох ёстой. Банкныхаа бүх төвшөнд. Тэгээд дараа нь харилцагчаасаа шаардаж, харилцагчтайгаа хамт суралцаж ингэж явах ёстой гэж хэлсэн. Тэгэхээр одоо бид нэр ямар ажил дээр очсон байна гэхээр за банкны ажил гэдэг чинь нэг бүтээгдэхүүнийг бол компани бол нэг бүтээгдэхүүнийг мэдээж логистик хэрэгтэй. Гэхдээ нэг л хүн зарж болно шүү дээ, тийм ээ. Гэтэл банк бол одоо нэг бүтээгдэхүүнийг зарахын тулд тэр тейлер нь мөнгөний тоолох ёстой, арын албан нь одоо IT-г нь ажиллаж явах ёстой, аудит нь бас тэрийг нь шалгаж явах ёстой ч гэдэм үү. Ингээд маш нарийн тийм комплекс ажил байдаг учраас одоо тэр гол нь үр дүнгээ яаж зөв шударгаар үнэлж хүмүүстэй тийм ээ хүртээх вэ? Яаж тэр одоо юуг нөх вэ гэдэг энэ асуудлыг бол бид бүрэн гүйцэд шийдэж чадаагүй байна. Нэг талаас нөгөө талаас бид нар өмнө зээлийн газар гэж байдаг бүх банкудад та бүхэн мэддэг. Энэ дотроо төслийн зээлийн албач гэдэг юм уу, нэгж гэдэг юм уу ингээ бүх банкуд байгуулж үзсэн. Гэхдээ түрүүнээр Уфа тус хэлжсэн тийм corporate finance, project finance гэдэг энэ хоёр юм маань шал хоёр өөр юм байдаг юм аа. Project finance төр илүү одоо мэрэгсэн энэ төслийн удирдлага гэдэг юмыг зүйлийг мэддэг улсууд тэр чиглэлээр явах ёстой маа гэдгийг бид нар бас ойлгодог байсан. Project finance гэхэд яг түрүүний те хэлдгээр дэлгүүр барих төсөл бол төсөл, зам барих төсөл бол төсөл, уул уурхай авах төсөл бол төсөл гэж ойлгож исэн бол одоо бүх зүйл маань өөрөө төсөл гэдэг project гэдэг тусгай ойлголт байсан юм а гэдгийг ойлгоогүй байсан.
Тийм учраас одоо бид харин тэр жинхэнэ зээлийн газрын дотроо тэр project finance гэдэг юм аль биесээр байгуулад тэнд дандаа мэрэгшсэн сертификаттай улсууд сууж идэг. Харилцагч нараас юу нэхүүхээр за танаа project чинь тий ямар алсын хараатай, ямар үр дүнтэй, ямар төлөвлөгөөтэй, ямар хугацаанд, ямар төсөв мөнгөөр явах ёстой вэ гэд тэрэнд нь хамтраад ажиллаад хяналт тавиад сууж идэг ийм л болвол бид нар амжилттай хийж чадах юм байна гэж би бодож байна. Тэгэхээр улс орон даяар тэрэн дараа улс орон даяар энэ төслийг яаж авч явах вэ гэсэн сургалт улам явагдаж байна. Энэ байгууллага том үүрэг гүйцэтгэж байна. Тэгэхээр төсөл гэдэг чинь ихэлдэг дуустал тэр хоорондоо ийм зардал ордог гардаг гэд энэ бүхнийг хүн болгон мэдэх одоо манайхаар бол хэлц тасгийн ажилтнууд бүгдээрээ мэдэх энэ тал дээр та бүхэн яаж ажилдаг юм бэ гэдгийг онцолж асуумаар байна. Танай CU-гийн энэ салбарууд цоошин соёлыг бий болгож байна. Хэрэглэгч руугаа илүү ойрхон байна. Тэгээд одоо жишээлбэл монголчууд хонсон хоол идэггүй гэж ярьдаг. Гэтэл та бүхэн хоолны үйлдвэр байгуулад энэ бүхэнтэй ч холбогдуулаад ийм маягаар одоо өргөжөөд ингээд явхад одоо ямар хөө асуудлууд тулгарч байна. Та бүхэн одоо потенциал гарч ирж байгаа том асуудлуудаа яаж харж байгаа юм бэ? Тэрийг шийдэхэд жишээлбэл макро эдийн засгийн зүгээс юу асуудал? Үнийн асуудал байна. Бензиний үнийн асуудал байна шүү дээ. Өнөөдөр бензин тасарч байгаа гол шалтгаан бол төр бензиний хянчаад, үнийн хянчаад тэгээ нөгөөдгөл нь дандаа алдагдaltaй ажиллаад запасаас тасарч явж чадахгүй байгаас тасарчлаа шүү дээ. Энэ талаас нь таныг хараач. За эхлээд бол яг одоо түрүүний хэлдэг бид нар төслийн удирдлагын нэгжийг бол тухайн төслийг хэрэгжүүлэх зорилгоор бол байгуулдаг гэдэг уламжлалт ойлголтоор явж исэн. Бид нар ч гэсэн тийм байсан. Тэр утгаараа бол бид нар төсөлд оролцдог. Тэр төслийн баг маань л одоо юу гэдэг төслийн удирдлагын ойлголтыг эзэмшээд яадаг вэ гэхээр ерөнхий байгууллагууд төстэй за ойлгохоо дээр юм уу эсвэл нэг томоохон олон улсын төсөл дээр очихоор тэр төсөл дээр яг нөгөө нэг зөв арга барилаа хэрэглээд амжилттай хийчдэг. Яг энгийн бизнес дээрээ буцаад ороод ирэхээр нөгөө л уламжлалт аргаараа хийх гээд үзээд байдаг. Тэгэхээр энэ юу гэдэг арга барилаа ихний ээлжинд бол манай хувьд бол солих ёстой гэж харж байгаа. Тэгжиж одоо юу гэдэг байгууллагын төвшөнд энэ хамгийн efficient гэж би төрүүлээд байгаа энэ одоо юу гэдэг яг төслийн удирдлагын гайхамшиг гэж байгаа бүх зүйлийг одоо ингээд заагаад өгсөн стандартыг гаргацсан, түүл темплейтийг гаргацсан тий. Тэр зүйлийг бид нар яагаад хэрэглэхгүй байгаа юм бэ тий. Тэрийг хэрэглэхгүйгээр бид нар одоо юу гэдэг өөрсдөө тэр давуу талыг бий болгож чадахгүй шүү дээ гэдэг зүйлийг бүгд ойлгох ёстой л гэдэг юм руугаа ихний ээлжинд явж байгаа. За хувийн хвшлүүд бол энд манлайлаад явж байгаа газрууд том групп компаниуд байна. Бусад араас нь шинээр гарч ирж байгаа тэр компаниуд дэлгэхэд бол яг бас тэр зүгээс бид нар ойлгох ёстой. Тэгж одоо юу гэдэг тэр өөрсдийнхөө ойлголтын зөрүүгээ гаргая гэж байгаа. За улсын одоо юу гэдэг төрийн байгууллагатай бол бид нар бол нэлээд олон чиглэлээр бол хамтарч ажилладаг. Манай хувьд бол одоо юу гэдэг тэр төр хувийн хвшлийн хамтын ажиллагаа гэдэг зүйл бол одоо хөгжиж байгаа байх. Гэхдээ бол одоо бидний харж байгаагаар бол харьцангуй хурдан efficient юм болохгүй байна. Бид нар одоо юу гэдэг стил нөгөө байдаг зөвшөөрлөө авах гэж удагч байдаг юм уу? Эсвэл одоо юу гэдэг ямар нэг юм хийх болохоор бид нар одоо мэрэгжлийн хүмүүсээр аль болох одоо шилдгийг аваад юмаа хийлэгчээд тэрийг хийх гээд байдаг. Гэтэл одоо төрийн зүгээс тэрийг ойлгохгүй удаадаг тий хүн зуртал гэдэг зүйл бол байгаад байгаа. Тэгэхээр төр маань одоо төрийн байгууллагын төлөөлөлч бас байх шиг байна. Тэгэхээр энэ дээр анхаарад тэр төрийн боловсон хүчин өөрөө одоо мерит системээр гарч ирдэг. Тэнд яг үнэхээр төр төсөл хийх гэдэг юм бол сайн хэлдэг цахилгаан станц төр байгуулах гэдэг юм бол барьж болно уу? Гол нь тэрийг тэгвэл яг мэрэгжлийн хүмүүсийн тавиад удирдуулаад хийх ёстой шүү дээ. Яагаад тэрэн дээр одоо төр өөрөө хувийн эзэлтэйгээ зарим тохиолдолд өрсөлдөд байдаг. Тийм зүйлийг бол одоо хэн юу хийх гэдгийг бол бас ялах ёстой байх. Тэгээд хийх зүйл дээр бол мэрэгжлийн хүмүүсээр нь хийлэгдэх байх ёстой. Одоо юу гэдэг орхон захирал хэлж байна. Банкн дээр тэр сертификаттай хүмүүсийг аваад ажилуулад сонгоод тэгж яхад хувийн хвшил өөрсдөө ингээд бид нэр аль болох ачаагаа аваад ингээд явж гин. Төрийнхэн яагаад тэгвэл яг тэр том төслүүдийг ялангуяа мега төслүүдийг хэрэгжүүлэх юм бол тийм мэрэгжлийн багаар хийлэхгүй те улс төрч тийм ч гэдэм үү тиймэрхүү асуудлууд байгаа да. Тэрийг бол одоо цэглэх хэрэгтэй болов гэж бол харж байна. За дөрвөн биес Central C брендийн хувьд бол бид нар одоо энийг амжилттай хэрэгжүүлээд явж байгаа гол зүйлийг бол энэ төслийн удирдлагын арга барилыг бид нар бас тодорхой хэмжээнд ойлгоод нөгөө талаас франчайзинг давуу тал орж ирснээр явж байгаа гэж бол харж байгаа. Цаашд бол бид нар энэ төслийг бол амжилттай хэрэгжүүлээд нэлээд одоо энэ жижиглэн явдалтай гэж ярьж байгаа нийтийн үйлчилгээний салбар гэж ярьж байгаа энэ зүйл дээр бол дараагийн
шатруу авчина. За бусад одоо юу гэдэг манай групп явж гисэн бодсон төслүүд байгаа. Бид нэр тэрийг бол амжилттай хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Тэгэхээр одоо ганцхан одоо юу гэдэг бүгдээрээ амжилттай байж иж бүгдээрээ хөгжиж иж энэ улс орон хөгжих юм аа, хурдтай явж чадах юм аа гэдэг зүйл байгаа. Тэрний төлөө л одоо яг энэ бас энэ төслийн удирдлагын арга хэмжээ жил болго явж идэг болж байгаа. Энийг одоо бусад бүх одоо хувь хүмүүс байгууллагатай ингэж энэ мэдээллийг хуваалцаж тэ олонд зөв ойлголтыг өгөх нь бол хэрэгтэй мал гэж хэлмээр байна. Тэгэхээр нэг амжилттай төсөл нөгөө амжилттай төсвийг бий болгодгоо гэж ярьдаг. Танай энэ франчайзинг орж ирснээр монголчууд зөвхөн Монголын зах зээлд юм бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нийлүүлэхээс гадна шууд танай стандартыг л хангаж байгаа бол Солонгосын тэр олон мянган салбарууд руу ч бас нийлүүлэх боломжтой гэж би ойлгосон. Тэгэхээр танайх одоо тэр том салбар руу Монголын ямар бүтээгдэхүүний экспортыг хийж Солонгосын төсөөтэй CU-нүүдүүгээрээ зарж байгаа вэ? Ийм ихэлсэн үү? Ер нь энэ CU брендийг бол оруулж ирснээр бол бид нар зөвхөн одоо юу гэдэг Монголд үйл ажиллагаа явуулах гэдэг байгаа юм биш. Саяны хэлдэг биднэрт ямар боломж байна гэхээр энэ Солонгос за бусад одоо юу гэдэг хэд орн руу монголчин ингээд мастер франчайз өгөөд энэ брэнд маань явж байгаа. Тэгэхээр энэ олон улсад байгаа одоогийн байдлаар нэг 16,000 гаруй дэлгүүрөөр сүлжээ байгаа. Энэ сүлжээгээр тухайн улсаас одоо юу гэдэг экспорт хийгээд энэ сүлжээгээр дамжуулах тэр боломж нь байгаа. Тэр боломжийг ч одоо BJ Retail компани бол биднэрт олгосон. За тэгэхээр манай Central Express компани хувьд бол үүний дагуу Монголын үйлдвэрлэгч нартай уулзаад ямар бүтээгдэхүүн байж болохын те илүү амжилттай гарч чадахын гол нь ард нь эргээд яг энэ том нийлүүлэлтийг эрэлтийг хангах нийлүүлэлт байх ёстой, хүчин чадал байх ёстой, чанарын тэр стандартууд олон улсын тэр хэрэглэгчдийн түвшинд тавигдах ёстой гэдэг асуудлууд байгаа. Мэдээж энийг бол бид нар бас үйлдвэрлэгч нартайгаа нэлээд хэдий удаа ярилцаад за Vitaфиттэй бол анх удаа бол бид нар нэг нөгөө 3 төрлийн жүүс байгаа. Энийг Солонгосын зах зээлд бол гаргаж үзсэн. Ер нь бол болох юм байлээ. Гэхдээ яг хөө зүгээр монголчуудын нэг тухайн улс үндэсний нэг онцлог байгаа. Тэр бол нөгөө хүмүүс ялангуяа үндэсний бүтээгдэхүүн дээр бол нөгөө амт гэж зүйл байгаа. Ямар амт тухайн улсад тохирох вэ гэдгийг маш сайн судалж яаж гаргахгүй бол зүгээр монголчуудын одоо юу гэдэг амтны тэр таашаал өөр, Солонгосынхаа өөр, Японыхаа өөр тий үндэстэн болгон өөр байгаа. Тэгэхээр энд нь тохируулсан бүтээгдэхүүнээ бид нар маш сайн судалгаа хийсний үндсэн дээр гаргах шаардлагатай байна гэдэг зүйлийг бол бид нар ойлгосон байгаа. Энэ чиглэлээр бол бас үйлдвэрлэгч нартай бас мэдээлэл солилцоод ингээд байнгын хамтын ажиллагаатай бол явж байгаа. За баярлалаа. За бид ингээд ийм цагийн хуваарийнхаа дагуу цаг орчин бодцтой яриулаад одоо та бүхнээсээ асуулт авч эхлэе. Мөн онлайн байгаа хүмүүс асуултаа явуулж болно. Бас энд хүлээж аваад ишээгээ дамжуулж болно. Тэгэхээр та бүхэнд асуулт байвал зочдоос асуух хүн байвал гараа өргөд. Тэгээд заалнаас ярьж болж байна. Мөн онлайнаас асуулт өгөх боломж байгаа шүү гэдгийг хэлье. Тийм хүн одоо байгаа уу? За. Тэгээд хинээс сууж байгаагаа хэлээд. Над асуулт бол олоо ихтэй ганц хоёр point бол хүндчий гэж бодлоо болох уу? Тий. За нэг одоо ингээд 2022 оны төсвийг ингээд та нар ажиглаараа. Тэгээд ердөө нэг 300 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийх өрөө таслах байгаа. Төс санхүүжүүлэх. Бидний эдийн засгийн тооцоогоор бол 2025 гэхэд бараг хөрөнгө оруулалтын шинэ хөсөр багхгүй. Дандаа урсгал зартал. Тэгээд ийм нөхцөлд нөгөө public private partnership гэж ярьдаг шиг байна л. PPP байхгүй. Засагч мөнгө байхгүй. Нэг. Тэгэхээр PPP хийнэ гэдэг ийм сонголт бол одоо бол маш хүнд байгаа шүү. Макро эдийн засгийн хувьд бол нэг. Хоёрдугаар тэгэхээр бас нэг гүнзэг байгаа юм а. Тэр нь юу вэ гэдэг тэгэхээр нөгөө төслийн санхүүжүүлдэг юм бэ гэдэг тэгэхээр засгийн газар санхүүжүүлдэг. Нөгөө талд нь бол хувийн сектор санхүүжүүлдэг. За засгийн газар нь юугаар санхүүжүүлдэг юм бэ гэхээр төсвийн мөнгөөр санхүүжүүлнэ. Нөгөөх нь болохоор гадны зээл тусламжаар санхүүжүүлдэг. За үгүй бол одоо хувийн сектортойгоо хамтарч санхүүжүүлдэг гэж. За энийгээ түр ингээ хажууд дэшээ тавьчих. Тэгээд гадны зээл тусламжаар ямар хэмжээний санхүүжилт хийдэг юм бэ гэхээр одоо нөгөө дүн өссөн байгаа. Хуучин бол бид нар нэг жил 100 саяыг зээлдэг байсан бол одоо бараг тэрүүн болчиход байгаа. Одоо энэ Дэлхийн банкнаас бол нэг жилдээ 300-400 сая доллар.
Аз хөгжлийн банкнаас 500 сая доллар. За тэгээд сая манай Америк элчин сайд хэлж байгаа шиг байна. Бусад нэг bilateral те хоёр талын хамтан ажиллагаатай улсуудаас ингээ нийлээд бараг 1 тэрбум долларын ийм мөнгө авах боломж нь байгаа. Байгаа шүү те. Тэгээд энэ үеийн дандаа төслийн санхүүжилт хийдэг байхгүй. Янз янзын одоо босголын салбар гэдэг юм уу, дэд үтсийн салбар гэдэг юм. Гэтэ асуудал нь юу вэ гэхлээр засгийн газар ингээд солигдоод яваад байдаг болохоор үр дүнд нь нөгөө төслийг менеж хийдэг баг нь дандаа солигддог. Төслийн удирдлагч нь ингээд хурж ирэх юм бол шинэ баг аваад ирдэг. Тэгээ 1-2 жилд ингээд солигдоод байхлаар одоо том нэг 50-100 сая долларын төсөл гэж яриад яах вэ? 5 сая долларын төсөл Монголд 5 жил хэрэгждэг байхгүй. Зарим нь 10 жил хэрэгжинэ. Үр дүн байхгүй. Тэгээ жил явах тусам нөгөө үн өснө. Энэ бол маш тодорхой хүндрэл юм аа. Тэгээ энийгээ бас та бүгд маань анхаараарай. Нэг. За дараагийн юм юу вэ гэхээр одоо ингээд төслийн санхүүжилтийг ингээд хийлээ. Мөнгө хаанаас байна вэ? Ихэвчлэн том мөнгнүүд бол төслийн санхүүжилтийг нөгөө Хятадын Exim банкны зээлч гэдэг юм уу? Японы одоо JBIC зээл гэдэг юм уу те том төслүүд орж ирлээ. Том төслүүдийг санхүүжүүлж байгаа тэр одоо мөнгө нь болохоор тухайн улсын татвар төлөгчдийн мөнгө байдаг. Тухайн улсын засгийн газрын шийдвэр гаргадаг. Гарахтаа бид нар бол ингээд дэд үтсийн төслүүдийг санхүүжүүлэхгүй. Хүний нүдэнд харагдах хоёр улсын те найрамдлыг ингээд харуулсан ийм бүтээн байгуулалт руу оруулна гэдэг. Дахиад цемент руу оруулах гэдэг байхгүй. Нэг тэгээд цемент ингээд хийгдэх зурх тусмаа төсөөхөө мөнгөөр цемент зурна. Дээрээс нь гадны зээл санжаар цемент зурна. Үр дүнд нь нөгөө урсгал сартал нь өсөд байдаг. Тэгээд ирээ чи яаж хин авчих вэ? Засгал авчих вэ шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө ингээд төслийг цаашаага ингээд урт хугацаанд доктортой өрөөгөөжтэй байх уу гэдэг дээр бол хүндрэл үүсгчтэй нэг юм байна. Эсвэргээр бид нар нөгөө засгийн газарчин бол нөгөө дэд үтсийн санхүүжилтийг хийж явах ёстой. Төмөр замаа давж явах ёстой. Цахилгаан арчим хүчтэй татчих ёстой. Хувийн секторын хийж чаддаггүй тэр дэд үтсийн төслүүдийг засаг хийж явах ёстой шүү дээ. Гэтэл нөгөө талтайгаа ярихдаа нөгөө таалагдсан төслийг ингээд санхүүжүүлэхээ яриад байдаг болохоос ш. Яг нөгөө хэрэгтэй эдийн засгийг нөгөө тэлэх томруулах төслөө ярьдаггүй байхгүй. Тэгээд нөгөө хэрэгжүүлж байгаа төслүүд нь ч гэлээ гэсэн те нөгөө цаг хугацаанд хэрэгждэггүй тэгээ засгийн газар байнга солигддог. Тэгээ засгийн газрын төслүүд ч өөрөө татваргүй. Дээрээс нь засгийн газрын одоо байгууллагуудыг дуудаа task force үүсгээд маш богино хугацаанд хэрэгжүүлэх боломжтой мөртлөө төслүүд нь явахгүй байхад яаж засагтай хамтарсан төсөл явах вэ? Нэг яаж хувийн секторын төсөл бас явах вэ гэдэг чинь бас асуултанд дамждаг юм аа. За үүгээрээ би эцэст нь гээд хэлэхэд ер нь бол цаашаага энэ төслийн санхүүжилтийг хийгээд төслийн менежментийг сайн хийнэ гэдэг юм бол маш сайн чадварлаг баг Монгол байд юм аа. Төслүүдээр дамжсан. Тэрийг бол хувийн секторууд бас сайн онолж авах хэрэгтэй нэг. Хоёрдугаарт бол түрүү төсвийн нөгөө төсөв болоод гадны тэр их усрууд дээр илүү их одоо байгаа онсон тэр төслүүд рүү ялангуяа дэд үтсийн эдийн засгийн үр өгөөжтэй төслүүд рүү ямар байгаа юм бэ? Нийгмийнх биш, эдийн засгийн. За ийм байдлаар бол бид нар тэлэх хэрэгтэй. Тэгээ бодит байдал дээр бол одоо гадаадын хөрөнгө оруулалт байхгүй, төсвийн хөрөнгө оруулалт байхгүй, хамтраад хийх хөрөнгө оруулалт байхгүй. Тэгээ ковидын ийм хүндрэлтэй үед бол бид маш их хэцүү нөхцөл байдалд бол байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бол хэн манлайлах хэрэгтэй гэхээр засгийн газар макро эдийн засгийн зөв бодлого л явах хэрэгтэй. Тэгээ энэ дээр бас та бүгд маань товч ярил сайн байна гэж баярлалаа. Баярлалаа. Өөр асуултын залаас юу байна? За та. Монгол банкны ерөнхийлөгч юу? Микрофон өгөөрэй. За баярлалаа. Би нэг товчхон асуулт асуух гэсэн. За олон улсын санхүүгийн байгууллагууд бол их олон төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг. За дээр нь одоо Руфад түрүүлсэн ер нь IFC бол илүү хувийн сектор төр хөрөнгө оруулж явдаг гэдэг. За мэдээж хөрөнгө оруулалтууд бол янз янз байгаа бах. За зарим нь бол их ашигтай байгаа бах. Зарим нь бол одоо дунд зэргийн ч гэдэг юм уу. Тэгэхээр зүгээр санхүүгийн салбарт хийсэн хөрөнгө оруулалтын дээр бол маш их одоо би бол одоо хувийн хувьд бол их ашигтай болсон хөрөнгө оруулалтууд их байдаг гэж хардаг. За тэндээс би гарсан ашгаа эргээд өөр улс руу ч юм уу өөр тийш авч явдггүй. Эсвэл буцаагаад энэ улсад нь энэ шингээ гэсэн ийм бодол байдгүй. Ялангуяа одоо ингээд 2030 он бол одоо дэлхийн нийтээр одоо хөхрийн хийгөөсөө 2 одоо 0 болгоно гэдэг тэг болгоно гэдэг рүү бүх улсууд зорж явж байна.
За тэрлүү ч гэсэн Монгол улс одоо өнөөдөр зорж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол 2030 он бол тийм 10 жилийн дараа биш. Одоо 10 доторх 8 жилийн дараа л асуудал болж байгаа ч. Тэгэхээр ийм ногоон эдийн засгийг ногоон болгох ч юм уу, санхүүжилтийг ногоон болгох чиглэлээр одоо IFC ямар бодлого, одоо ямар юу хийх гэж байгаа вэ? Тэрэн дээр төв банкны зүгээс одоо дэмжих боломж нь байгаа. Ялангуяа Монгол банк бол тэр таксономия гэдэг ногоон одоо санхүүжилт, одоо ногоон бизнес гэдэг тал руу бодлогын арга хэмжээ хийгээ явж байгаа. Энэ дээр Баярлалаа. You understood the question. Huh? Translation was okay. So please. So I can respond to, in fact, both the first comment briefly and then to the Mr. Governor's question. First, as I said, one size fits all, it's not the best approach, and I'm not, in no way am I saying that PPPs are the only solution and always the best solutions. However, in the environment where Mongolia has been spending about 80% of its GDP on the economic stimulus through the end of 2021, $2.5 billion equivalent, and announced that we'll spend another $3.5 billion over the next 3 years, which is 20% of projected GDP. When we have these issues at the Chinese border, when we have these other issues, this may be precisely the time to consider PPPs. This is exactly when actually they may be useful. But as I was trying to say earlier, having finished, we also need to be realistic. Say there's a toll road and you bring an investor, be it foreign or be it domestic. Yeah, costs may be a little bit different in Mongolia, in certain cases higher because of the transportation lag, in certain cases lower because of the cost level here, but generally about the same compared to other markets. But you cannot charge, for example, for a toll road, the same amount of toll that you would charge in Western Europe or Singapore or the US. So here, for the investor to be able to invest, there should be certain support from the government, otherwise it wouldn't work. So it doesn't necessarily come free, nothing comes free. Government could invest its own funding if they have. Sources may be different, the World Bank or borrowing in the international markets or savings, tax income and so on. In the end, it's all has to be balanced. But in the environment like this, the PPPs could be, in fact, something to consider. I'm not aware of any proper PPP in Mongolia over the last several years. There's some variations of PPP maybe, but they're not. In fact, my first meeting to Mongolia when I arrived 3 years ago, I met with the entity, happened to be to discuss the PPPs. There was a long list of projects, and they never even have come close to materialization or even consideration. So we're still waiting. It almost reminds me of this situation when my first meeting, maybe my first meeting in Russia, when I worked in Russia in 2004, I went to the event that was devoted to concessions and PPPs, in fact. I was actually sitting for my colleague who was focusing on that. And they started that conference by showing this movie. It's called, maybe some of you know, Начальник Чукотки, which is head of Chukotka. This is the guy who was the revolutionary who became the head of this region of Russia, Soviet Union, Russia then, Russian Federation. And then, since this is close to America, the US, there was a US businessman on the boat. He came and said, I heard in Moscow they deciding this law on concessions. So what do you think will be decision, like several options? And he obviously had no clue. He said, I think they will decide. And then the voice at the conference said, they're still deciding. So it was like 2004. There was no even law on concession. Now there's a law, obviously, they've come a long way. So there has to be a government clear policy on that. What they want to achieve, legislation, in fact, this is being prepared. The law on PPPs is being worked on, and we're happy to contribute. So I think this is the right time for PPPs. On the governor's question, firstly, I will also answer on the state-owned banks. Typically, we do not work with state-owned banks, with private sector banks, because the notion is that private banks, generally companies are managed better and more efficiently. But again, there is no one-size-fits-all. It's a question to decide for it's a philosophical question. I managed the operations in Ukraine from 2000
2011 to 2017. So during the Maidan events of 2013-14, when the economy was on the verge of collapsing, guess what banks did? They all stopped lending. So only 2 banks were lending, they were state-owned banks. And we started working with state-owned banks because some of the programs they had was to help the population to buy special heaters using wood chips and things because the country was on the verge of energy crisis because they couldn't get gas, because of the situation they had. Eventually, there were all sorts of other solutions that were brought into the game. But we started working with the state-owned banks. I'm not saying it has to be necessarily this way. That was the Ukraine's case. In the US, for example, after the crisis, the government injected liquidity into the system, and they did this through private banks. But there were like mechanisms on how to handle, all the way to handling bonuses and so on, which you know about. But in terms of how we manage the profits that we get in one market, be it from the equity investments or from the interest, no, we don't have such a envelope that we made profit in this country, so we'll invest in this country necessarily. We have a strategy which we approved. In Mongolia's case, it was just recently approved for the next 5 years. What we want to do, the strategy was developed together with the authorities and the stakeholders, other stakeholders in Mongolia. So we follow that strategy. But financial sector obviously is part of that. In fact, it's one of the main pillars where IFC is focusing, increasing competitiveness of Mongolian enterprises, and we do it also through financial intermediaries. So to the extent there are interesting equity cases in Mongolia, we would definitely consider. But it's not like if we made profit of X, we need to reinvest profit X in Mongolia. We may invest somewhere else, because if there is no project that we think is, from the equity point of view, interesting, then we cannot invest. But we are interested in supporting financial sector here, definitely. Thank you very much. Now, асуулт ирсэн байна, онлайнаар ирсэн байна. Энийг би илүү бодол захирал юм уу гэж харж байна. Монголд төслийн менежментийн чиглэлээр мэрэгжсэн, мэрэгжилтэн хэр олон байдаг вэ гэж. Тэр нөгөө та нарын яриад байгаа нөгөө certified гэдэг хэлээд ах шиг байгаа. Ийм тоо баримт байна уу, та бүхэн хариуж чадах уу? Микрофон болдоор шилжүүлэх. За бидний хийсэн тооцоогоор Монгол улсад 3000 орчим PMP гэж төслийн мэргэжлийн сертификаттай энэ гүнзгий мэдлэгтэй хүмүүс хэрэгтэй байгаа юм. Гэтэл одоогоор Монгол улсад нэг 60 орчим PMP зэрэгтэй хүн байна. Тэгэхээр 60 хэрэгцээ нь 3000 хүн ам хөрш орнуудын энэ хүн амтай харьцуулаад энэ мэргэжлийн удирдлагын төслийн удирдлагын мэргэжилтэй хүмүүсийг харьцуулсан тоо байгаа юм. Тэгэхээр эндээс бол ямар их ялгаа байна, ямар их хэрэгцээ байна гэдэг нь харагдаж байгаа. За баярлалаа. 3000 орчим шаардлагатай байна. 60-аад хүн байна гэж хэлж байна, тийм ээ. За. Саяны мэдээлэлээр бас дахиад мэдээлэл нэмж өгөхөд манай PMI байгууллагаас мэрэгжлийн хэмнэл гэдэг нэртэй Pulse of the Profession гэдэг судалгааг хийдэг. Тэгэхээр дэлхийн нийтийн тоо баримт гэх юм бол 2019 онд нийтдээ төсөл төвтэй мэрэгжлэнүүд бол 90 сая орчим байсан. 90 сая орчим одоо ажлын байр байсан. Харин 2030 он гэхэд 102 сая болж өсөх магадлал тооцоолол бол байгаа. Тэгэхээр нэг ясандаа жилдээ 2.3 сая төсөл төвтэй шинэ ажлын байр бий болно гэсэн үг. Энэ одоо энэ онлайн байж байгаа хүмүүс зориулж хийхэд энэ бол цоо шинэ шинэ биш. Энэ бол маш чухал мэргэжил. Тэгээ энийг ийм сертификат авах боломж Монголд байдгийн байна гэж ойлгоод байна тийм үү? Тэхийн тулд танах руу хандах уу? За. Дараагийн онлайн ирсэн асуулт орхон захирал ирсэн байгаа. Худалдаа хөгжлийн банкны стратеги төлөвлөгөөг хэрэгжүүлэхдээ төслийн удирдлагын үйл ажиллагаатай хэрхэн холбогддог вэ гэж. Энэ тусдаа холбогддог юм уу? Яаж үздэг? Ийм асуулт танд ирсэн байна. Тэгээ энэ бол одоо ерөөсөө л нэг зүйл гэж ойлгож байна. Яагаад бид нар төслийн удирдлагыг хэрэгэлдэг вэ гэхээр зэрэг стратегидээ хүрэхин тулд. Өөрөөр хэлбэл одоо аливаа зүйл рүү ингээд хазаагаад олон зүйл рүү ингээд хүч тарамдаад төсөв мөнгө зарцуулаад тахгүйгээр зөвхөн нэг зорилгын төлөө урт хугацааныхаа стратегийн төлөө бүх одоо баг хамт олноороо төвлөрч
бүх хийж байгаа дундор тэр төслийн хүрээнд хийгдэж байгаа бүх ажлууд зөвхөн тэр стратегийнхаа зорилтонд хүрэхийн төлөө чиглэгдсэн байх хэрэгтэй. Энийг л ерөөсөө үндсэндээ бол төслийн менежмент гэж юу гэдэг байгаа гэхээр зэрэг маш тодорхой зүйл байгаа шүү дээ, тийм ээ. Тодорхой тогтоосон зорилтын төлөө тодорхой хугацаанд тодорхой төсвийн хүрээнд хүрэхлэг гэж байгаа, тийм ээ. Тэгэхээр зэрэг үндсэндээ бол бид нар төслийн менежментийг юу гэж хийдэг вэ гэхээр одоо багийн удирдлага, гүйцэтгэх, үр дүн бүх зүйл ганцхан зорилго руу чиглэх ёстой. Тэр нь өөрөө тухайн байгууллагын стратегийн зорилго байх ёстой. За баярлалаа. За ингээд манай биднэрт өгсөн цаг маань дуусчин үндсэндээ. Тэгэхээр энд бүх оролцсон хүмүүст талархаж байна. Онлайн байгаа олон хүмүүст олон 100 хүн оролцож байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ бүх чухал сэдвүүд ингэж оролцож, идэвхтэй оролцсон та бүхэн талархаж байна. Нэгдүгээр, хоёрдугаар юуны өмнө одоо бас манай оролцогчдод талархаж байна. Ноён сайхан, ноён Гүйцэтгэх, ноён Батэрдэн, Рофан and Орхон. За ингээд өнөөдрийн манай энэ хэсгийнх нарах хэмжээ дуусч байгаа. Их баярлалаа та бүхэн. Thank you very much. Thanks.